Намайг Жерми гэдэг. Би одоо Монголд 25 жилийн өмнө Монголд анги ирсэн. Би анги ирэхдээ энэ төрийн бус байгуулагт ажиллаж байсан. Энд худаг өндөрт ногооны төслөөр 7 жилийн өмнө энэ Занандуу Разербах компани байгуулсан. Эхний 2-3 жил гадар тариалны тал дээр нөгөө ажил хийж байсан. Нэг 5 жилийн өмнө энэ яг энэ үхрийн фермийн тал руу орж эхэлсэн байсан. Болгон нутгийн худаг өндөр сумын үзэгсэнд хангаад үржүүлж өсгөж бэлдсэн 2 настай Берунаас Занандуу Разербах фермийн үйл ажиллагаа эхэлдэг. 2 жил таваараа бэлдсэн үхрнүүд 3 үе шаттай тусгай хашаа руу шилждэг байна. Энэ хашаанда үхрнүүд 90-120 хоногийн турш тусгай хоолоор тэжээгдэн тогтмол жин нэмснээр махны чанар сайжирдаг бөгөөд махны завсрах өөхлөлт нь нэмэгддэг байна. Фермийн энэ хэсэгт үхрнүүдэд тогтмол жинлэж хэрэг хугацаанд жин нэмсэн байгааг шалгахаас гадна стандартын дагуу энэ тариаг нь цаг тухай бүртэн хийдэг. Эрүүл байдлыг нь байнга шалгах нь малын олон төрлийн өвчин эмгэгээс сэргийлэх бөгөөд эргээд хэрэглэгчдэд эрүүл мах хүргэх зорилгын эхлэл эндээс тавигддаг байна. Монгол мал аж ахуйн салбарыг нэлээд хөгжсөн байгаа. Гэхдээ бас энд одоо хүртэл нэлээд асуудалнууд байгаа. Тэр нь юу вэ гэхээр зэрэг одоо энэ гарал үүсэл бас ер нь хэцүү байгаа. Гэхдээ бид нар энд мал авахдаа энэ гарал үүсэлний эрүүл мэндийн асуудлыг шийдэгдсэн байгаа. Тэр яаж шийдэгдсэн бэ гэхээр зэрэг одоо энэ үхэр манад орж ирэхэд бид нар эмэглэдэг. Тэгээд эмэглэн дээр нөгөө тоо тэмдэг тавиад тэгээд энэ ямар хүнээс авч байгаа ямар юм тариа авч тарьсан байгаа бүх юм тодорхой болж байгаа. Үхэр болгон дугаартай байхын гол утга учир нь эцсийн бүтээгдэхүүн болсны дараа эргээд тухайн мах нь аль үхрнээс гарсан, тэр үхэр нь ямар хяналттай явсан, дунд нь өвдсөн үү, сайн жин нэмсэн үү гэх мэт мэдээллийг бүгдийг нь эргээд шалгах боломжтой юм аа. Жермитэй би одоо энэ баг 20 жил зүг ажиллажлаа. Энэ тижээлийн мал яг цаг тухайд нь хооллол сайн стандарт юм гардыг бай. Үхрээ бол яг цаг тухайд нь хооллол яг цагаар л ажиллахгүй бол цагнаас хойш хоцрох юм бол мал ер нь их сайн твээр авахгүй. Би ягаад энэ ферм энэ мал аж ахуйн фермийг зохион байгуулахад сонирхсан бэ гэхээр би Канадад бас нэг үхрийн ферм дээр өссөн. Ер нь би миний их сонирхолтой ажил байсан болохоор зэрэг энэ боломжийг хараад л тэгээд энийг зохион байгуулсан байна. За одоо манай Занандуу компанийн dry aged мах банк хийдэг. Махны амтны илүү гой болдог, бас нөгөө зөөлхөн болдог. Яаж илүү гой амттай болохоор зэрэг одоо dry aged-ний хугацаагаар одоо 14-аас 45 хоног бүх шүүснүүд нь энэ додгошоо татаад нөгөө махны амт нь бүр их гой зөөлхөн болдог байна. Dry age аргаар сэврээсэн маха 20-с 30 гаруй хэсэгт ангилан бэлтгэдэг. За энэ silver side хэсэг байгаа. Энэ гурван цул махнаас авдаг. Тэгээд одоо ингэж савлж болно. Одоо бас стейк зүсэж бас гарна. Тэр энэ silver side steak юм ах байна. Мах бэлтгэхдээ ариун цэврийн тал дээр онцгой анхаарал хандуулдаг байна. Орчны ариун цэвэр төдийгүй ажилтнуудын хувцас, гарын хариуцлал, багаж хэрэгслээ цэвэр нямба байлгах нь үйл ажиллагааны салшгүй чухал хэсэг нэ. Вакуум савлгаагаар савлагдаж шууд хөлдөөдгөөрөө махны амт чанарыг хадгалж шинээр нь байлгадаг байна.
Ингээд ходог өндрөө сэргийлэгчтэй хүрэхэд бэлэн боллоо. Зөвхөн үхрийн аж ахуй эрхлэхээс гадна Жереми гэр бүлийнхээ хамтаар өөрийн хашаанда олон төрлийн жимс ногоо тарьж амьдарсаар иржээ. Жеремигийн хүүхдүүд фермийн ажилд оролцож тусалдагаас гадна морины хоббитой. Моринуудаа тэд өөрсдөө сургаж өсгөдөг гэж. Монголын ард түмний мал өсгөх үндэсний өвөрмөц онцлогийг хөндлөн дээдлэхийн зэрэгцээ. Тус улсын эдийн засгийн хурдтай өсөлтийг харахтаа улс орон даяар мал сүргийг өсгөх менежментэд өөрчлөлт хийх хэрэгцээ шаардлага байгааг Жереми ухаарч ойлгосон байна. Мал тэжээн бордох аж ахуй нь өргөөжтэй батлагдсан хэдий ч олон хүний хамтын нэн их хөдөлмөртөө шууд хамааралтай. Занааду Разорбак компани нь амт чанартай үхрийн мах гаргахын төлөө чармаан ажиллаж байна. Булган нутгийн ходог өндөр сумын үзэгсэнд хангаад үржүүлж өсгсөн малын ааг амттай мах бэлтгэх ажил нь гайхалтай хэдий ч түүнээс агуу ус болсон нутгийн хий соёлыг эрхэмлэн дээдэлж шимтэн суралцдгаа хэлэхэд илүүдэхгүй бизээ. Занааду компани урт хугацааны амжилт нь хэрэглэгч та бүхний сэтгэл ханамжтал бүхий шатандаа шудраг хүнлэг ёсыг эрхэмлэн ажиллахыг зорилгоо болгосон байна. Занааду Разорбак